Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Барилгын инженер мэрэгчлэлтэй багш Ц. Намжилмаа. За бидний өнөөдрийн үзэх сэдэв маань гинжин үед өргийн системээр 120 мм-ийн зузаантай хан өргөх талаар хичээл үзнэ. За энэ хичээлийг үзэхдээ бид нэр дараах ажлын төлөвлөгөө гаргаж идэг байгаа. Тэгэхээр багш та нарт нэг зүйлийг хэлье. Ерөнхийдөө өрг гэдэг маань байгалийн болон цохомл чулууг зурмаар гагнан нэгэн цул бий болохыг өрг гэж байгаа. Тэгвэл энэхүү өргийг хийхдээ бид нэг гурван системийг ашигладаг байгаа. Гинж үед, ол үед, гур үед. Тэгвэл өнөөдрийн маань үзэх сэдэв маань болохоор гинж үед өргийн систем. За гинж үед өргийн системийн онцлог нь болохоор булан болон хазар ханыг ан дарах дүрмийн дагуу бид нэр дарж өрдөг байгаа. Энэхүү ажилбарыг хийхдээ бид нэр эдгээр 8 алхмын дагуу ажиллаа төлөвлөдөг. За нэгт маань ажлын зураг унших, материалын төвөр гаргах, хэрэглэгдэх багаж хэрэгсэл тоног төхөөрөмжийн захисал гаргах, талбайн зохион байгуулалтыг хийх, толгой өргөх, чек утас татах, мөн өргийн ажлыг гүйцэтгэх, за өргийн ажлыг хийж дуусгасны дараа хэмжин шалгах ажлыг хийж гүйцэтгэлийг мэдээлэх. Энэхээр ажилбарын дагуу хийх байгаа. За өргийн ажлын төлөвлөгөөний дагуу биднэрт ажлын зураг өгөгдсөн байна. За ажлын зураг маань 1290 мм-ийг харьцсан 590 мм-ийн өндөртэй 12-ын ханыг ажлын зурагт өгсөн байна. Инхээр зургийг хараад бид нэр хоёр дахь алхам буюу материалын төврийг хэрхэн гарах талаар бүгдээрээ бодолцсон юм. За материалын төврийг гаргахдаа обин бим болон хүснэгтийн аргаар хийдэг байгаа. Тэгвэл багш нь өнөөдөр та бүхэнд материалын төврийг хийхдээ хүснэгтийн аргаар хэрхэн тооцоолол хийж болохыг тооцоолъё. За материалын төврийг гаргахдаа бид нэр талбайг, уртыг өргөнөөр үржүүлж олж байгаа. За тэгэхээр биднэрт урт маань бол 1290 мм, өргөн нь болохоор 590 мм гэж байгаа. Үүнийгээ би мм-ээ метрлө шилжүүлээд нийт талбай хэмжээг олсон байна. Тэгвэл хүснэгтийн аргаар 1 м квадрат талбайд 52 ширхэг тоосох ордог гэж тооцоолбол бид нэр гарсан талбайгаа 52 ширхэг тооцохтой үржүүлээд 39.5 буюу ойролцоогоор 40 ширхэг тооцоог орох юм байна гэсэн дүгнэлтэнд хүрэлээ. Өргийн ажлыг төлөвлөх төлөвлөгөөний дагуу алхам 3-т бид нэр хэрэглэгдэх багаж хэрэгсэл тоног төхөөрөмжийн захисалтыг гарах байгаа. За, өргийн багаж хэрэгслийг үндсэн хэмжин шалгах, туслах багаж хэрэгсэл гэж 3 ангилдаг байгаа. За, тэгвэл хөөгдөдөө бичээд аваарай. Өргийн үндсэн багаж хэрэгсэлд нээвээ, алах, горв гаргач. За тэгвэл хэмжин шалгах багаж хэрэгсэл маань метр, тэгш ус, болон чек, отвис, рек, харанда. За тэгвэл туслах багаж хэрэгсэл маань хувин, тэвш, хурц, тооцох зүсэгч, машин эдгээр багаж хэрэгслүүд маань туслах багаж хэрэгсэлд ордог байх нэ. Өргөн ажлын төлөвлөгөөний дагуу талбайн зохион байгуулалт буюу 4-р алхамд бид нэр явуулж байна. За, талбайн зохион байгуулалтыг хийхдээ ажлын бүс, материалын бүс, зөв тээврийн бүс гэж 3 ангилдаг байна. Ажлын бүс маань 600-аас 700 мм-ийн зайтай. Энд гагцхуу одоо ажилтан маань чөлөөтэй ажиллаа хийхэд саадгүй байх ёстой. Харин материалын бүс маань 1300-аас 1500 мм-ийн зайтай боيو. Энд бид нэр материалаа хурааж бэлтгэсэн мөн зуурмагийн дэвш маань байх ёстой. 3 дахь бүс маань боيو зөөв тэврийн бүс. Энэхүү бүсэд маань бид нэр одоо материалыг зөөж тэвэрлэхэд тэрэг ороход саадгүй байх гэсэн ийм 3 бүсийг бид нэр зохион байгуулалтанд оруулж өгөх ёстой. Өргийн ажлын төлөвлөгөө ёсоор алхам 5 боيو толгой өрг өрх. Толгой өрийг өргөхдөө бид нэр суурийн гадаргуу чигнээс хамгаалсан халуун битүм дүрхлэгт өргөхсөс гадна дээврийн хуулмал материалыг халуунаар хаалгаж одоо чиг тусгаарлалтын ажлыг хийсэн байх ба гадаргуугийн налуу болон тоос шороогоос бид нэр одоо энэ гадаргууг цэвэрлэж бэлтгэсэн байх шаардлагатай байгаа. За толгой өргийг өргөх үндсэн эхний тоосго маань болохоор стандарт тооцох буюу 250-ыг харьцан 120, 120-ыг харьцан 65 мм-ийн өндөртэй стандарт булан ирмэгн тэгш гадаргуутай стандарт тооцоогыг хэрэглэхээс гадна ажлын зургийн дагуу эхлэл болон төсөглийн тооцоогыг тавьж үүндээ чиг утас буюу 2-оос 3 мм-ийн диаметртэй шнүрийн утсыг бид нэр татаж өрөх байгаа. За ингэж өрөхдөө бид нэр
хэвтэй хөндлөн босоо гэсэн тэмдэглэлийн дагуу тооцох бүр дээр хэмжин шалгалт хийж дунд нь ишнүрийнхаа утсыг татаж голын үргийг гүйцэтгэдэг байгаа. За энэ алхам нэгдүгээр бол толгойн үргийг хэрхэн хийх талаар зурсан бол хоёрт маань мөн голын үргийг өргөхдөө бид нэр мөн яах нь вэ? Ишнүрийнхаа утас нь захирагдаж голын үргүүдийг өрж гүйцэтгэх байгаа. Ингэхдээ бид нэр ан дарга дөрмийн дагуу гинжин үргийн системээрээ бид нэр өрнө. За 3 дахь алхамд боё юу? Толгойн үргийг өргөхдөө бид нэг 2 3 гэсэн үргийн өндрийн дагуу бид нэр толгойн үргөө тавиад мөн голын үргийг одоо бид нэр гүйцээд ишнүрийнхаа утасыг татаж бид нэр өрдөг байгаа. Ерөнхийдөө ишнүрийн утасыг яг татаг болцох шалтгаан нь болохоор бид нэр голын дүүргэлтийн толгойн үргийг өрсөн байхад чиг утас татснаар бид нэр голын дүүргэлтийн ханыг заавалчгүй хэмжин шалгах ажил хийхгүйгээр хөнгөвчлөх ийм арга техник байгаа. За ингээд бид нэр ажлын зургийн дагуу үргийг хийж гүйцэтгсэний дараа хэмжин шалгалтын ажлыг хийх ба үргийн босоо, хэвтэй, геометр үндсэн хэмжээсийн дагуу хийгээс гадна үргийн диагоналын бүсэд бид нэ бас хэмжин шалгалт хийж хүлээлгэж өгдөг байгаа. Хүлээлгэж өгөхдөө бид нэр ажлын табага цэвэрлэн, багаж хэрэгслийн хураан, инженер техникийн ажилчдаа заавалчгүй хүлээлэн өгж гүйцэтгэдэг байгаа. За өнөөдрийнхэн хичээлээр бид нэ гинжин үргийн системээр 120 мм-ийн зузаантай ханыг хэрхэн өргөх талаар төлөвлөгөө олно, түүний алханд ямар ямар хэрэгслүүдийг, ямар ямар багаж хэрэгслүүдийг мөн материалын төвөр, талбайн зохион байгуулалт, толгойн үргийг чиг утас татаж өрөх, үргийн технологид дагуу гүйцэтгэх, хэмжин шалгах ажлын дагуу гүйцэтгэлд хэмжилт, хяналт тавин хүлээлгэж өгөх талаар ажилбарыг хийж гүйцэтгэлээ. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараагийн хичээлээр дахин уулзлаа. Түр баяртай хүмүүс.